За, тэгээд өнөөдрөөс л анхны биш, анхны гэнэ. Бас нэг YouTuber болж байгаа байхгүй юу? Тэгээд та нар намайг бас тусалж дэмжээрэй. Тэгээд би 100,000 subscribe хүрэхэд маш их хэрэгтэй байгаа. Тэгээд намайг 100,000 subscribe хүрэхэд би маш гоё бичлэг хийнэ. За, тэгээд би нөгөө одоохондоо нэг гоё тоглоомгүй. Түн жоохон л тоглоомнуудтай хамгийн энэ дунд байгаа дунджийн гоё тоглоом гэвэл энэ л энэ да, Roblox. Тэгээд өнөөдрөөс эхлээд та намайг дэмжихээ мартаарай. Тэгээд бас миний YouTube-ийн нэрийг Gamer Tube гэдэг. Тэгээд би Grow уг нь л тоглочихсон байхгүй юу? Нөгөө ингээ бичлэг хийнэ гэж юусо боддоггүй байсан. Тэгэл нөгөө Grow баахан тэгэл энэ хүн надад баахан жимс өгөөд. Гэхдээ би тэр оронд юу ч яриагүй. Юу ч хийхгүй. Та танаас би зүгээр тайлбарлаа өгчөөсөө намайг тэгээ маш их уучлаарай. За, тэгээд Grow a Garden гэдэг штэ энэ чинь. Одоо эхэлцгээе, guys. Одоо би нэг жоохон юм хөл тэгээд нэг жоохон амьтнуудтай миний амьтнууд нөө миний амьтнууд үнсч аймаар үнсэж байна. Амьтнууд хооллохгүй болохгүй. Би бэнс таалагдаа. Гоё гоё жимсэнд бас зөндөө яадаг аа. Гоё жимсэнд зөндөө гэж тэ. Жоохон л гоё жимснүүд байдаг. Та нар тэгээд ман над руу миний над руу Roblox найз болмоор бол Gamer Tube Roblox дээр хайгаад тэгээ би гараад ирнэ шүү. Яг л нэг ийм л дүр. Ийм дүр гарч ирнэ. Надтай найзлах хүсвэл тэгээд би бас ийм юу лээ. Яг мэдэхгүй. Тэгээд ийм тарьсан. Тэгээ нэг pepper anti pepper pepper pepper. Оо, хэн бэ? Аа, би зөвхөн орчлоо. Тоглож байна. За, энийг би тэгэхдээ 2 тэрбум болоогүй. 2 тэрбум яг болсон байхгүй юу? Тэгсэн чинь нэг тэрбум надад өмнө дагаад алдсан. Тэгээд тийм нэг аймаар юм. Тэгэхдээ бол зүгээр дунджийн. Одоо би энэ дундаас баянуудаас хэд орохыг харцгаая. Оо, яаж вэ? Баянуудаас би хэд орохыг харцгаая. Нөө би хоёр суржийн геймер төгсөн түвшин. Пүү, энэ чинь бүр 50 тэрбум. Оо. За, тэгээд энэ намайг маш их дэмжин лайк болон subscribe дарсан биз дээ. Дарсан биз дээ, маш их баярлалаа. Одоо бид юунаар зарцгаая. Йоо, аймаар гацсан мангар аймаар баян хүн гарсан. Хүн гарсан. Үгөө за сатура сатура юу гэж байгаа юм бэ бөмбөд. Тийм л хүмүүсүүд байна. Би тэгээ бас Minecraft удахгүй тоглоно. Minecraft хасаа хаас. Аа, шинэ гарсан. Бамбу Шумалу Бамбу гайгүй гэхдээ байхгүй. Энэ дээр Orange табу. Хм? Йоо, аймаар гаталж штэ. Хэн гараад байна? Аа, мангар баян хүн гарсан уу орсон уу? Пүү, хэн чи бүр мангар аймаар том гэдэг юм. Миний энэ арга нэр би юм том арга хүн шүү. Намайг хүн. Мэдэхгүй л дээ. Тэгэхдээ намайг бол харж ирсэн хүн болон тоглоом дээр бас байж магадгүй. Тэгээ би бүр миний бичлэгийн энэ хурд биш хурд бүр арай л дэндүү хурдалж байна. Би одоо энэ жимснүүд засаад бичлэгийг дуусгах. Тэгээд энэ. Төлөө үзсэн танд маш их баярлалаа. Тэгээд би нээрээ Sailor Monkey-тэй ийм нэг юм шинэ үт, тэгээд улаан шоргоолж, тэгээд нэг ийм cat муур. Тэгээд би нэг иймэрхүү ледийн тэгээд л энэ өнөөдөр тэгвэл миний анхны манай бичлэг. Та нар намайг тусалж дэмжээрэй. Лайк болон subscribe, бас хонхоо асаагаарай. За, баяртай. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзах хүртэл түр баяртай.